Онгор сар шинээр мэндэлсэн хүүхдийн тоо 531 болоод байгаа лээ. Тэгвэл энэ тоо нэмэгдэж эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд энэ сарын 14-нд буюу гэгийн хаарын Валентины баярын өдөр 3 ихэр хүүхэд мэндэлж аав ээжтэй хайрын дээдийг бэлгэлжээ. Тодорхойлбол тэгсэн цаг 44, тэгсэн цаг 45, тэгсэн цаг 46 минутанд энхмаа 2 хүү, 1 охин төрүүлжээ. Энэхүү баярт явдлыг тохиолдуулсан Max Group Helen Harper брендинг нэрийн бүтээгтүуний дээжээс 3 ихрийн ээжид өнөөдөр гардуулан өглөө. Дашрамдуулахад Max Group-ийн хамт олон Улаанбаатар хотод төрсөн 3 ихэр хүүхэд болгонд нэрийн бүтээгтүуний дээжээс бэлгэлдэг уламжлалтай юм байна. Манай Max Group маань нийгмийн хариуцлага хүрээнд олон ажлуудыг хийдэг байгаа. Энэ хүрээндээ 2 сарын 14 буюу Валентины баярын өдрөөр төрсөн 3 ихртэрээ бид нэр ирчээд байна. За манайх оо Helen Harper гэдэг брендинг Европын номер 1 оо маш чанартай өндөр хэмжээний юм оо брендинг Монголд халбайснаас бид нэр ажилладаг. Тэгээ энэ бүтээгдэхүүнийхээ дээжийг оо 3 ихэр хүүхдтэй авчирч бэлгэлээд байна. Өхрийнхээ оо ээж гэр бүлд нь эрүүл их өсөж тэ оо их орондоо хэрэгтэй хүмүүс болоорой гэж оо ярьёо. Helen Harper брэнд нь Бэлэг улсын Ontex корпорацийн бүтээгдэхүүн бөгөөд тус корпорац нь дэлхийд даяар 14 улсын салбартай 12 улсад үйлдвэртэй. Европт хамгийн том тооцогдох чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэгч корпорац юм а. Helen Harper брэндийн хүүхдийн жинхэнэ онцлог нь хүүхдийн арсанд харшил үзгээс хамгаалагдсан био бүтэц агуулсан байдгаараа бусад бүтээгдэхүүнүүдээс ялгаатай юм а. Мөн харшлын эсрэг хамгийн сайн бүтээгдэхүүн гэдгээрээ хэрэглэгчдэд аль хэдийнэ танигдчихэ. Скруппи хамт олонд маш их баярлаа. Тэгээ ер нь Helen Harper брендийн бүтээгдэхүүн ер нь хэрэгжилж исэн өмнө одоо цаашдаа ч гэсэн хүүхдүүдэд хэрэглэх болно. Маш их баярлаа гэж хэлмээр. Монгол хүрс маш олон болголтгой гэж ерөө Max Group-ийн хамт олондаас баярлаа гэж хэлмээр. Энэхүү усан могой жилийн анхны 3 ихэр мэдлэж Монголын бяцхан үрсийн тоо 3 ихрээр нэмэгдчихэ. Max Group-ийн хамт олон шинээр мэндэлсэн ихрүүдэд эрүүлэн хий хүсэн өрөөгөөд аав ээжтэнд баярын мэндийг хүргэлээ. Монголын үрс маш олон болохолтгой.